Вапла Кливленд хоёрын хооронд ёстой нэг цасан шуурган дунд ороод явж байна. Ерөөсөө үзэгдэх орчин хэд харагдахгүй маш хэцүү юмыг бид нар нэг хідэн truck нууд л урдаа урд ар араасаа цуурцсан л одоо үзэд тарж ин да. За, ёстой тулдаан шонхрууд ордог гэдэг шиг л ёстой үзэд харж ин да энд. Одоо нэг 100 майл байна да, 160 хэдэн километр гэсэн үг л дээ. Тэгээд яач юу. За, ямар ч байсан хурдаа тааруулаад тэгээд явхад нэг учир нь олдно доо. Залуус минь дээ. Залуус минь одоо яарч ерөөсөө болохгүй, нэг нэгнийхээ хажуугаар нэг эвтэйхэн гараад, за, тэгээд ингээд явчвал хум болох гээд байна шүү. Бид нар маань одоо за ийшээ игнэр рүү орно. Энэ ингэж юу яахгүй. Бүүц төрүүл хөдөлгөөнд орохгүй. Энэ truck ныхаа араас л явъя да. Ер нь бол нэг 15 орчим майлын хурдтай л боллоо доо. Одоо хурд бүр улам л багасаад байна. За, бүр үзэгдэх орчин бол бүр харагдахгүй байна.